We are gathered here today on this beautiful island of Bali. This day and ceremony mark a new beginning and express their commitment to each other before us. This marriage forms a bond grounded in traditions and symbolizes two hearts coming together to commit their love for one another. Чамдаа амьдралт 2017 оны 8 сар анх чамаагаа харсан тэр мөчөөс миний амьдрал бүр мөсөө өөрчлөгдсөн. Үлдсэн амьдралдаа зөвхөн энэ бүсгүүтээр өнгөрүүлэх гэсэн бодлыг тавьж чамаагаа өдөр бүр хүлээдэг болсон. 2018 оны 1 сарын 23-нд бүсэн хүлээсэн өдөр ирж чамтайгаа уулзсан тэр мөчийг тодхон санаж байна. Би хамтдаа 1000 км замыг дуулж мартагдчихгүй олон дурсамжийг бүтээсэн. Тэдгээр олон дурсамжийн хамгийн сайхан нь бидний аав ээж болсон мөч гэлээ. Удам залгах хүү төрүүлж, эрүүл чигийг өсгөж, хүмүүжүүлж байгаа чамдаа энэ чухал өдөр дахин баярлалаа гэж хэлмээр байна. Миний амжилт бүтээл ариун би минь эрүүл чирэг байгаа зөвхөн чиний минь ачим шүү. Ийм л бүсгүүтэй учирсан би энэ дэлхийн хамгийн азтай хүн. Өглөө нарнаас үчийн бүрийг хүртэл, үчийн бүрийгээс үүрийн туяаг хүртэл, өвдөгний нүдээр хатгуулдаг болсон ч би чиний хад иргэд байхаа амдээ. Хүний амьдрал ирээнтэй бараатай хөрс дэлхийн өнцөг болон бүрт аагам хатуун зун тэсгэн хүйтэн өвлөж би чамаагаа хайрлахаа амдээ. Өнгөт орчлонд өвдөж завх үе зөөнгөө. Өөрт байгаа бүхнээрээ халамжлах болно. Ээдрээ тийм хорвоод эвгүй одоо эр биеэрээ чамайг инхрийлж явах болно. Чамаагаа гисэн хайр минь хугаршгүй. Чамаагаа гих сэтгэл минь бутрашгүй. Чамаагаа хайрлах хайр минь цуцалшгүй. Чамтайгаа хамт өнгөрүүлэх өдрүүд минь дуусашгүй. Насан туршийн хань Tsend Ayush. Хайр тандаа өдөр тандаа анх олж байсан үед жижигхэн юм шиг байна. Энэ дат ингээд хийж байсан. Түүний болсон нэг юм шиг амьдралын мод байж. Хатагтаа харсан сонсож ямар бодлоо вэ? Энэ утгаар бидэндээ өгсөн амтас бичсэн байсан. Ичгийн бичээ авсан бай. Юу ч болж байсан надад гэж яриад миний үгийг сонсож байдаг чамдаа баярлалаа. Ямар ч цаг үе миний хотод байж хайж хатан бүсгэж тандаа тапаас юу ч гэж бидсэн даав асан гарч бичээд бичиж эсвэлээ хүч чаддаг багш. Миний ихэр энэ хороогийн хамгийн мөнгөд авах. Юу би хоёрын хааны хамсны баярыг өгч хатгаж баярлалаа. Үргэлж чамдаа үнж байж бүх шоудгүй яаж байх таа. Бүх бидний зүйл байсан. Чамдаа нэг татдаг. Цаг үргэлж чанаагаа үзэж сонгох гэж үүрэж байх болно. Миний хамгийн хайр аман амахар байдаг гадаад чиний зүйл. Харин чамдаа үнсэх тэр үе бол миний хамгийн азгарахтай юм бол бүх чамдаа зүйлээ амтан байна. Чи хандаа нэг